Хараа голын усны түвшин 6 сарын 25-ны 8 цагийн байдлаар 19 см өссөж үерийн байдалд оролцсон ба. Тиймээс Тархосо маяг цог камс түүнээс урьдчилан сэргийлж 3 дугаар багт дээр үерийн төр даалан босгох ажил хийгдэж байна. Тархосо маас дүүцүүлэх албаагч 6 албаагч ажил. Тархосо маяг 3 дугаар багийн иргэд сайн дураараа ирж ажиллаж байна. Антод хязгаарлалт мэгдэл хариуцлагатай компани нэг мариуцлахын үрээн 6 машин оцив өгсөн. Үүн дээр тохиолт үйлчилгээний газар бас мөн экскаватороор тусалцаа үзүүлээд ажиллаж байна. Өмнө нь 23 онд энэ хэсгээр яг үер орж ирээд айлууд маань маш их үйш давтсан. Түүний үрээнд 1-3 дугаар багийн 70-аад гаруй иргэн үйш давтсан байдаг. Тийм учраас бид энд одоо үерийн даланд үчтгэх ажлыг хийж байна. Хараа голын усны түвшин нэмэгдэж үерийн түвшинд хүрсэн байгаа учраас иргэд маань аял зугаалга гол усаар явахдаа анхаарал болгоомжтой явахыг Тархан сумын онцгой комиссаас анхааруулж байна.